эрхэм улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол улсын их хурлын 2020 оны 52 дугаар тогтоолын 1-р хавсралтаар батлагдсан Алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогын 2-2-т дэвшүүлсэн эрүүл дадал хэвшилтэд итэвхтэй амьдралын хэв маягтай иргэн төлөвшүүлэх зорилтыг хүн амын амьдралын зөв дадал хэвшлийг дэмжих арх мансууруулах үүс бүх төрлийн донтолтоос үрлэн сэргийлэх болон хүн амын эрүүл мэндэд сөргөөр нөлөөлөх хэрэглэг хязгаарлах замаар хэрэгжүүлэхээр тусгсан. Мөн улсын хурлын 2021 оны Монгол улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл босронгуулах үндсэн чиглэл батлах тухай 12 дугаар тогтоолын хавсралтын 54-т согтрол хундааны зохисгүй хэрэглээг бууруулах, бие удирдан жолоодох чадваргүй болтлоо согтсон хүнд согтрол хундаа худалдан борлуулсан эсвэл үйлчлснээс үүдэн гарах гарсан хохирол, хор уршиг учирсан тохиолдолд тухайн хуулийн этгээдэд хариуцлага тооцдог байх, согтууруулах донтой хүнийг эмчлэх, албадан эрүүлжүүлэх, согтууруулах хундаанаас үүдэн үүдэлтэй хор уршигыг арилгах, өрсөн сэргийлэх харилцааг зохицуулах, архитан согтууруулахтай тэмцэх тухайн хуулийн шинэчлэн найруулгыг боловсруулахар Улсын хурлын 2020 оны 24-р тогтоолоор батлсан Монгол Улсын Засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 4.3.18 согтууруулах архитан согтууруулахтай тэмцэх тэмцлийг эрчимжүүлж архинт донтох эмгэгтэй хүнд эмчилгээ үзүүлэх үйлчилгээний үндсэн чадвархийг бэхжүүлнэ. Архитан согтууруулахтай тэмцэх сангийн үр гүйцийг нэмэгдүүлэх арга хэмжээг авна гэж тус тус зорилт төвшүүлснэг хэрэгжүүлэхүүднээс архитан согтууруулахтай тэмцэх тухай хуулийн шинэчлэн найруулгын төсөл буюу согтуурал хундааны эргэлтэд хяналт тавих архитан согтууруулахтай тэмцэх тухай хуулийн төслийг танилцуулж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан судалгаагаар олон улсын төвшөнд нэг хүнд ногдох согтуурал хундааны хэмжээ 6.2 литр байх бөгөөд энэ үзүүлэлт нь 8 литрээс дээш гарсан тохиолдолд тухайн улс үндэстэнд нь аюулд учирсан гэж үздэг. Гэтэл манай улсын хувьд 18-аас дээш насны нэг хүнд 2018 онд 9.2 литр арх дарс, 28.9 литр шар арх, 2019 онд 8.5 литр арх дарс, 28.8 литр шар арх ногдож буй нь аюултай төвчнөөс давсан буюу муу үзүүлэлтэд гарсан байна. Хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа архитан согтууруулалтад тэмцэх тухай хууль нь 2000 оны 1-р сарын 28-ны өдрөөс өнөөх хүртэл 21 жил мөрдөгдөхтөө нийт 12 удаа нэмэлт өөрчлөлт орж байсан хэдий ч манай улсын хувьд нэг хүнд ногдох согтууруулах хундааны хэмжээ согтуугаар үйлдэгдсэн гэмтрэгийн тоо өсөлттэй хэвээр байна. Иймээс архитан согтууруулалтад тэмцэх тухай хуулийн хэрэгжилтийн үр дагаврт хийсэн судалгаанд үндэслэн хуулийн төслийг шинжилэн найруулж дараах зохицуултыг тусглаа. 1-р хуулийн төсөл согтуурал хундааны үйлдвэрлэлтэй холбоотойгоор согтуурал хундаа үйлдвэрлэх тусгай зөвшөөрөл олгох, төдгөлзүүлэх, сэргээ, хүчингүй болгох журмыг тодорхой тусгаж тусгай зөвшөөрөл олгох, төсөл сонгон шалруулалт явуулах журмыг засгийн газар баталгаар тусгай зөвшөөрлийг бусдад шилжүүлэх, ашиглуулахыг хориглох, тусгай зөвшөөрөл авах, бүрдүүлэх, баримт бичиг тусгай зөвшөөрөл эзэмшигч, үйлдвэрлэгч согтуурал хундааны шошго савлгаанд тавигдах шаардлагыг тодорхойлсон. Түүнчлэн согтуурал хундаа үйлдвэрлэх тусгай зөвшөөрлийг 5 жилийн хугацаагаар олгохоор экспортлох зорилгоор сүм бүтээгдэхүүнээр нэрсэн шими архийг чөлөөт бүсэд үйлдвэрлэх тусгай зөвшөөрлийг чөлөөт бүсийн захирагч тус тус олгохоор шийдвэрлсэн тусглаа. 2-т согтуурал хундаа импортлох, экспортлох, реэкспортлох үйл ажиллагааны зохицуулалтыг тусгасан бөгөөд согтуурал хундаа импортлох зөвшөөрлийг 3 жилийн хугацаатаагаар хүнсний асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулга засгийн газрын баталсан журмын дагуу олгохоор тусглаа. 3. Согтуурал хундаа худалдах, түүгээр үйлдвэрлэх, эрхлэх, тусгай зөвшөөрөл олгох журмыг улсын хэмжээнд нэгдмэл байдлаар засгийн газар баталдаг байхаар тусгай зөвшөөрлийг төдгөлзүүлэх, сэргээх, хүчингүй болгох нөхцлүүдийг тодорхой болгож үндэслэл бүрийг хуулийн төсөлд наривчлан тусгасан. Согтуурал хундаа худалдах, түүгээр үйлчлэх зөвшөөрлийг олгох хэмжээг урьдчилан тогтоосны үндсэндээр худалдах тусгай зөвшөөрлийг ашигын төлөө худалдааны чиглэлээр үйл ажиллагаа эрхэлдэг хуулийн этгээдэд түүгээр тусгай зөвшөөрлийг хоол үйлдвэрлэл үйлчилгээний чиглэлийн үйл ажиллагаа эрхэлдэг этгээдэд олгохоор тус тус тусгасан. 4-т согтуурал хундаа худалдах, түүгээр үйлчлэх, хориглох газар зүйл согтуурал хундаагаар
үйлчлэх тусгай зөвшөөрөлтөд этгээдэд тавигдах шаардлага зэргийг тодорхойллоо. Тухайлбал 35%-аас дээш хатуулагтай этилийн спирт агуулсан согтууруулах ундааг үйлдвэрийн лонх савлгаатай бар, ресторан, хоолны газарт худалдаж савлгаатай худалдаж үйлчлэхийг хориглох, согтууруулах ундаагаар үйлчлэх тусгай зөвшөөрөл эзэмшигч нь үйлчлэгээний танхимдаа унтны усаар үн төлбөргүй үйлчлэх, согтууруулах ундаа хэрэгэлсэн үйлчлүүлэгчид зориулсан нийтийн тээврийн үйлчлэгээний талаарх мэдээллийг байршуулах, согтууруулах ундаагаар үйлчлэх тусгай зөвшөөрөл эзэмшигчийн бусдад үйлчлэх үүрэг бүхий ажилт нь согтууруулах ундаа хариуцлагатай үйлчлэгээний 3-аас 5 цагийн сургалтанд хамрагдсан байх гэх мэт шаардлагуудыг тавилаа. 5 дугаарт согтууруулах, архитан согтуурах болон донтох өвчний хор уршигтай тэмцэх засгийн газрын санг байгуулж хөрөнгийг спиртээс бусад согтууруулах ундаа үйлдвэрлэх болон согтууруулах ундаа импортлох тусгай зөвшөөрөл эзэмшигчийн үйлдвэрлсэн нийлүүлсэн бүтээгдэхүүнээс литр тутамд 18-аас 37 хүртэлх хувийн хатуулагтай спирт агуулсан согтууруулах ундаанд 200 төгрөг, 37-оос дээш хатуулагтай этилийн спирт агуулсан согтууруулах ундаанд 300 төгрөгөөр тооцсон онцгой албан татварын хамт төлүүлэхээр төлөөлж бүрдүүлэхээр хуулийн төсөл боловсруулсан. 6-дугаарт мөн согтууруулах ундаа үйлдвэрлэх, импортлох, худалдах болон түүгээр үйлчлэх тусгай зөвшөөрөл эзэмшигчийн бүртгэл болон тэдгээртэй холбоотой шийдвэрийн талаарх мэдээллийг агуулсан мэдээллийн цахим санг хүнсний асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулга эрхлэхээр үүргэжүүллээ. Хуулийн төсөл батлагдсанаар согтууруулах ундааны үйлдвэрлэл, импорт, худалдаа, үйлчилгээ болон хэрэглээ архитан согтууруулаас үүдэлтэй сөрөг үр дагавартай хүн амыг хамгаалах, согтууруулах донтой этгээдийг эмчлэх, нийгэмшүүлэх зорилго бүхий архитан согтууруулахтай тэмцэх үйл ажиллагаа эрхцүү хувьд тодорхой болж энэхүү асуудалтай холбоотой үйл ажиллагаа явуулдаг төр, иргэн, аж ахуй нэгж байгууллага хоорондын эрх үүргийн зохицуулалт нэг мөр болно. Их хурлын гишүүдээ хуулийн төслийн үзүл баримтлал, хуулийн төслийг хилцэн дэмжиж өгхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.